Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт нийт 21 хуулийн төсөл 7 улсын хурлын тогтоолын төслийг 23 оны 9-р сарын 29-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийн талаар дурдвал 1. Хөдөө орон нутагт ажиллах төрийн албан агчид доктор сурчилтад ажиллах нөхцөлийг хангах зорилгоор төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, гайлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 2. Орон нутагт орон сууц байж ашиглалтанд оруулах аж ахуй нэгжид татварын хөнгөлөлт үзүүлэх дотоодын босруулах үйлдвэрүүдийг дэмжих татварын тайлагналыг хялбаршуулах зорилгоор нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, малын тоо толгойн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үнэ цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 3. Үйлчлэл зөвлөсөн санхүүжилтийн зарчмаар ажилладаг төрийн үйлчлэгээний байгууллагуудын төсвийн зарцуулалтын үр ашгийг сайжруулах, орон нутгийн үйлчлэл сангийн хуваарлалтыг оновчтой болгох, төсвийн доктортой байдлыг хангах зорилгоор төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 4. Стратеги ач холбогдолтой урт хугацаанд хэрэгжих уулуурхайн төслүүдийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор уулуурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдах үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 5. Газрын зөвшөөрлийн асуудлыг цэгцэлж газрын менежментийг сайжруулах зорилгоор Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кадастрын зураглал ба газрын кадастрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, геодезийн зураг зүүн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төсөл. 6. Авилта тэмцэх байгууллагын үйлчлэх ажилтнуудын цалин хөлс, нийгмийн баталгааг сайжруулах зорилгоор авилын эсрэг хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөл, авилта тэмцэх газрын албан агчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжлэх ба шинжлэн баталгаа тухай хуулийн улсын хурлын тогтоолын төсөл. 7. Түншлэлийн төвийн үйл ажиллагааг эхлүүлэх зорилгоор төр хувийн үйлчлэлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, мөн тэргүүлэх ач холбогдолтой төсөл хөтөлбөрүүдийг төр хувийн үйлчлэлийн түншлэлийн хүрээнд дэмжих зорилгоор засгийн газарт чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төсөл. 8. Өрийн удирдлагын стратеги хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын үнэ цаас олох эрх олох тухай стратеги ач холбогдол бүхий эрчим хүчний төслийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор засгийн газрын өрийн баталгаа гаргах зөвшөөрөл олох тухай, автобензин дизелийн түвшний үнийг доктортой байлгаж нөөцийн баталгаат байдлыг хангах зорилгоор тогтоолд өөрчлөлт оруулах тухай, хот хөдөөгийн сэргэлтийг дэмжих арга хэмжээг эрчимжүүлэх зорилгоор Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслүүдийг тус тус боловсрууллаа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хэлэлцэн шийдвэрж өгнө. Анхаарал төвлөрсөнд баярлалаа.